Сүүлд өөрөөр заагаагүй бол анхан шатны шүүхэд шийдвэрийг гардаж авсан өдрөөс хойш 14 хоногийн дотор давцаалт шатны шүүхэд давцаалтах гомдол гарах хэрэгтэй байгаа. За ингэхдээ бол давцаалтах шатны шүүхэд давцаалтах гомдлыг эрэвлэхдээ тухайн шатны шүүхэд шийдвэрийг гаргасан шүүхээр дамжуулан бол эрэвлэх байгаа. За давцаалтах гомдлын бичгтээ тавигдах шаардлагууд бий. Үүнд гэвэл иргэн юм уу хуулийн этгээдээс гаргаж байгаа оноос нэр өөрийн нэрийг бичнэ. За ингэхдээ давцаалах гомдолтой тэр анхан шатны шүүхэд шийдвэрийг яг ямар үндслээр гомдж байгааг бол тодорхой бичих ёстой байгаа. За мөн гомдлын шаардлагад бол тусагдах шүүхэд шийдвэрийг бүгд нь зөвшөөрч байгаа юм уу? Тодорхой нэг үндэсл заалтыг зөвшөөрч байгаа юм бол тодорхой бичих ёстой байгаа. За ингээд сүүлд нь гарын үсгөө зурж баталгаажуулна. Хэрвээ хуулийн этгээд байх юм бол компани тамга тэмдгийг дарж баталгаажуулах байгаа. За ингэхдээ бол хүн хуулийн этгээдээс хууль заасны дагуу 70,200 төгрөгийг авсрагч хэмнэлнэ. Хэрв улсын дэмжлэгтэй хурамжийг төлөөгүй тохиолдолд нцаалчтны шүүх давцаалт хамт хөлийн авах боломжгүй.